50 сая юу? 120 сая юу? Эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний дотор. Та ердөө 550 994 төлөөд 3 төрлийн дөрөвдий Зугаати 642 литрээр оролцсон. Урваас 6 төрлийн хонжуурын эзэн болох боломжтой. Тохирол даваа аваг баасан гараг бүр сэрэг телевизээр явагдана. Та өөртөө барилах борлуулалтын зэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглох хоч амьдралаа өөрчил. Сайн байцгаана уу үзэгчдээ. Сайхан амрах гэж байна оо. Одоо тэг яг ажлын цаг сайхан дууссан баг ш тэ. 5 цаг 30 минут гэдэг чи ер нь 5 дахь өдөр ер нь яг 6 цагт ажиллаад хардаг хүн байна уу? Биднээс өөр. Бусд нь бол их гэртээ харцсан телевиз үзэж байгаа да. Өнөөдөр тэгтээ ерөнхийдөө нэг хагас магас ажилламаар л өдөр байна. Амар халуун биш. За дөрөвдгийн 3 2 1-р зэргийн хонжуурыг тодруулна. За бид хэд бол одоо энэ ч 2 хүн тоглож байгаа. 3 ч хүн биш. 2 хүн яг дөрөвдгээр тоглож байгаа. Гэхдээ тасалбар аваагүй зүгээр тааж байгаа. За би бол 3 8 22 3 8 22 гэдэг тоо өөрөө санал болгож байгаа. За манай биднийг энд авчирдаг. За ер нь хамгийн хүнд ажлыг хийдэг. Манай ажлын албаны үлзий. Жолооч үлзий маань 7 2 3 4 гэсэн ийм хувилбараар битээр үзэж байгаа шүү дээ. Тэгээ таних бас л янз янзын хувилбар байгаа шүү дээ. Гэхдээ битээр бол яг нэг хувилбараар л үзэж байгаа. За үлзий амжилт. Дөрөвдгийн хүмүүс бүгдөөрэнд амжилт. За. Бас энэ чинь гоё. Бас тийм азартны баял та тий. За би бол 3 гараад ирвэл баярлна, үлзий 7 гараад ирвэл баярлна. За байдгүй те үлзий хоёлаа ингээ. Одоо харин яг 8 гэж бүгэлсэн хүмүүс бүгдөө ингээ жоохон мишэлттэй сууж байгаа ш. Тэгээ чи 10 хүн байгаа байхгүй юу? Тэгээр тгийг бүгэлсэн 9-оор ихэлсэн гал аруулаа ингээд хардсан суужсэн 8 гараад ирэнгүүт 9 хүн тэгээд өөх гэж байгаа. А тэр дунд нэг хүн айгүй баярлсан байж байгаа. За 8. Дараагийнх нь 2. За 8 2. Дараагийнх нь 4. 8 2 4. Шууд ихлээд бүгэлсэн тоо гарч ирэхгүй болохоор сонирн болоо явчихсан юм шүү. За 8 2 4. За дараагийнх нь 1. За ингээд 1 гэсэн дугаартай бөмбөлөг хамгийн сүүлийн бөмбөлөг өнгөрч байна. За манай зураглаачийн дуран танай телевизийн дэлгэцээр дүүрэн оронтой тоо харагдаж байгаа. 4 бөмбөлөг харагдаж байгаа. За ингээд 4-ийн 3 дугаар зэргийн хонжуурын машинаас гарч ирсэн 4 бөмбөлгөн дээрх тоонууд анхааралтай сайн харж байгаарай. 8 2 4 1. За би бол 3 8 2 2 гэсэн одоо хувилбартаа орж байгаа. Гэхдээ алдан бусаар шүү дээ. Үлзий маань бол 7 2 3 4 гэсэн хувилбартаа орсон. Бит хоёрын тоонуудаас ерөөсөө бандчгүй банзантчгүй байна да. Ядаж дараал энэ ч таараагүй байна. За ингээд 8 2 4 1 гэж таасан тэр хүн өөрийнхөө бооцоог 500 дахин өсгөж авч байгаа шүү. За яг бит хоёр шиг ингээд сая тоон таараагүй хүмүүс байх юм бол биднэрт дахиад 2 боломж байгаа. Тэр нь юу гэхээр одоо 4-ийн 2 дугаар зэргийн хонжуурын машиныг ажилуулах гэж байна. Тэгэхээр нэг бүгэлсэн тоогоороо жишээлбэл би 3 8 2 2 гэсэн тоогоороо эсвэл үлзий 7 2 3 4 гэсэн тоогоороо 3 удаа шалгах боломжтойгоороо 4-ийн ер нь их шанстай. Гэхдээ би хагас жил тоглоод яасан блэ? Яагаачгүй штэ. За хоёул харна да. Өнөөдөр надтай хамтарч тоглож байгаа. Яг энэ заалан тоглож байгаа юм бол үлзий. За байдгүй дээ үлзий дахиад 5 гэсэн тоо гарч ирлээ. Хамгийн ихнийх нь. За яг энд гарч ирж байгаа тоог та яг дарааллын дагуу зөв таах ёстой гэдгийг мартаж өрөөсө болохгүй. Дараагийнх нь 1 5 1 5 1 5 1. За одоо 5 1 одоо 3 дахь бөмбөлөг 2 5 1 2 5 1 2 5 1 2 хэдвэ 7 5 1 2 7. За ингээд 4-ийн 2 дугаар зэргийн хонжуур 2 дахь боломжоо харсан үлзий бит хоёрын хинч таасангүй тийм байна. Ерөөсөө ядаж энэ нөгөө нэг тоонууд нь байрал дээр таарч үгүй би шалгаад байна. Яг уу миний нэг тоо хальт таарсан байна. Яг тэгэхээр 3 8 2
3 8 2 гэхээр зэрэг минийх бол одоо 2 дахь ганц тоол таасан байна шүү дээ би. За өөртөө баяр хүргэж та. За ингээд 4D-ийн 2 дугаар зэргийн хонжроос гарч ирсэн 4 бөмбөлгөн дээрх тоо анхааралтай хараарай. 5 1 2 7. 5 1 2 7. За яг энэхүү 4 бөмбөлгийг яг ингээд дарааллын дагуу энэ тоонуудыг хэрэг та зөв таасан бол таны бооцоо 1000 дахин үржигдэнэ. 4D-гээр тоглож байгаа тохиолдолд та хамгийн багадаа 500 төгрөгийн бооцоо тавих хэрэгтэй шүү. За маргаашийн амралтын талаар бодсон чинь ингээд шаал ондоо бодогдоод байна уу. За энд анхаарах шүү. За бүгдөө. За 4D-ийн 1-р зэргийн хонжоо. За хэд гэсэн тоо гарах нь вэ? 1. За 1 гэж хамгийн түрүүнд бөгсөн хүмүүс бүгдөө нь баяр хүргэе. За би бол өнөөдөр тун одгүй байна. Үзэвтэй. 1 2. 1 2. За 3 бөмбөлөг. 3 дахь бөмбөлөг. Хэд вэ? 1 2. 1 юм уу? Дахиад. Тийм бэ 1 байна. 1 2 1. 1 2 1. 1 2 1. Баа энэ хэд вэ? Тэг. Тэг үү 9 үү? Тэг байна. За яасан баг тоонууд гарч байна. За ингээд 4D-ийн 1-р зэргийн хонжуур. Энэхүү 4 тоог та яг дарааллын дагуу зөв тааж чадсан бол таны бооцоо 2000 дахин үржигдэх байгаа. Хамгийн багадаа 500 төгрөгөөс бооцоо эхэлнэ. За ингээд 4D-ийн 1-р зэргийн хонжуураас гарч ирсэн 4 бөмбөлгөн дээрх тоонуудыг бүгдээр хамтдаа харъя. 1 2 1 тэг. 1 2 1 тэг. За ингээд 4D тоглосон бүх хүмүүст бүгдэнд баярлалаа. Харин одоо 6D эхлэхээс өмнө 2016 оны 7 сарын 8-ны өдрийн тоглолтод оролцоод 150,000 төгрөг хожсон тэр хүнд баяр хүргэе. Цэгмэд овогтой уран чимэг танд баяр хүргье. CE60 гэхэр чинь 60 бол төрсөн онсаар байж таарнаа да тий. Тэгэхээр уран чимэг ихчүүлж таарах нь тийм ээ. Уран чимэг ихч танд баяр хүргэе. Та 150,000 төгрөг хоцсон юм байна. Яаж уран чимэг ихч 150,000 төгрөг хожсныг тун удахгүй тоглолт эхлээд 6 бөмбөлөг гараад ирэхээр би та бүхэн танилцуулъя. За ингээд 6D тоглох гэж байгаа бүх хүмүүст бүгдэнд нь амжилт. За ер нь бол 150,000 төгрөг гэдэг бол дээрээсээ 2 дахь өндөр хонжуур шүү. 2 биш 3 дахь өндөр хонжуур. 2 дахь өндөр хонжуур нь болохоор сая 500,000 төгрөг. За хамгийн өндөр нь бол мэдээж 50 сая төгрөг. За ингээ хамгийн ихний бөмбөлөг 6 гарсан уу? Байхгүй юу? Харамсалтай байна. Өнөөдөр яг 6D-гээр тоглож байгаа нэг хүн энэ сууж байгаа. 6-гаар эхлэхгүй болохоор тэгээд харамсалтай болчихоо. Тэгэхдээ танд бас боломж байгаа шүү. Сүүлийн тоонуудаа харж болно тийм ээ. За дараагийнх нь 9 6 9. За эхний 2 бөмбөлөг гараад ирсэн. За 3 дахь бөмбөлөг 3 дугаартай байна. Байна уу? Байхгүй юу? Ядаж та тасалбараа нэг хардаа. Байхгүй юу? Чөжөөрөө мэдж байгаа юу? За 6 9 3 бүгдөө 3 хуваагддаг тоонууд гараад ирлээ. Дахиад 3. Дахиад 3 хуваагдана. 1 биш 6 9 3 3. Тав. За хамгийн сүүлийн 6 дахь бөмбөлөг. Дөрөв. За 4. Хамгийн сүүлийн тоо 4. За 6D яаж 50 сая төгрөг хожихыг танд довчхон танилцуулаад дараа нь уран чимэг ихч яаж 150,000 төгрөг хожсныг нэг тайлбарлаад өгье. Одоо энд гараад ирсэн байгаа 6 бөмбөлгөн дээрх тоонуудыг нөгөө манай тасалбар аваа. Энд байна. Энэ бүглэх хэсэг дээр яг дарааллын дагуу зөв таасан тэр хүн 50 сая төгрөг хожих юм аа. За нэг тийм тохиолдлоор яг тухайн нэг тоглолтод 2 хүн зэрэг тоглоод одоо таацсан байх юм бол манай тоглолтын дүрмээр одоо 50 сая төгрөгөө 50% хувааж авах болов тий.
Хэрвээ 2 хүн таарвал за тийм бие биендээ азгүй тохиолдол гэж байхгүй л гэдэг тий. Азтай байна гэх юм бол яаж хийж байгаа л 150 сая төгрөг хойчих хэрэгтэй. Гэхдээ тийм тохиолдол гарахыг үгүйсгэж юус болохгүй. За ингээд 6 9 3 3 5 4. За энэхүү 6 тооноос өнгөрсөн тоглолтод 7 сарын 8-ны тоглолтод оролцсон уран чигмийн гэгч маань яаж одоо 150 төгрөг хожиж байгаа гэж бодож байгаа хүмүүс байвал эсвэл сүүлийн 4 бөмбөлгөн дээрх тоонуудыг дарааллын дагуу зөв таасан байх ёстой. Эсвэл эхний 4 бөмбөлгөн дээрх тоонуудыг дарааллын дагуу зөв таасан байх ёстой. Тэгэх юм бол та 150 мянган төгрөг хожно. Яг энэ мэтчлэн эхний 5 эсвэл сүүлийн 5-ыг дарааллын дагуу зөв таах юм бол асуудалгүй тааж чадж байгаа бол дуусах болсон юм. 120 эхлэх байх туу манай нэвтрүүлгийн цаг өндөрлөх болсон байна шүү. Би тэгэхээр хит ярьж ийн гэсэн үг. За 6 9 3 3 5 4. Сайн хараарай. Зурглаач маань дахиад нэг харуулчих. Ганц удаа харуулчих. За болно. За нааш хараарай. За ингээд 120 сая төгрөгийн төлөө тоглолтод бүгдөө тавтан морил. За. Энэ бол нэг 2 минутанд яа дуусчихдээ. Гэтэ гайгүй тийм ээ. Энд бол 1-ээс 42 дугаар бүхий 42 бөмбөлөг байгаа. За ингээ хамгийн дөрөнд гарч ирсэн бөмбөлөг бол 24. Өнгөрсөн тоглолтод буюу 3 дахь өдрийн тоглолтод 20-ын тоо 5 гарч ирсэн тий? 20-ын тоо 5 гарч ирсэн шүү. Энэ хэд вэ? 24, 23. За өнөөдөр бас 20-т тоо хэд гарч ирэх нь бүгдээрээ харжээ. 26 одоогийн байдлаар 3 гараад ирсэн байна. За 120 сая төгрөгийн тоглолтод тоглож байгаа үед бол дараалал ерөөсөө хамаарахгүй шүү. За тэнд 11 гэсэн дугаартай бөмбөлөг ороод гарлаа хөөрхий. Харамсалтай байна. 11 гэсэн дугаар бөгөлсөн хүн байсан бол за тэгтээ магадгүй дахиад гараад ирж магадгүй л дээ. 28. За өнгөрсөн удаагийн тоглолтыг хараад 20 тоонуудыг бөгөлсөн хүмүүс байгаа бол бас л да. Багт 2 хүргэе. 28. За одоо бол 6 дахь бөмбөлөг. 22. Яа, 5 гараад ирлээ шүү дээ. За одоо 6 дахь бөмбөлөг. 5. Биш 7 дахь бөмбөлөг 5. За. Хэлж амжаагүй, хэлж ярьж дуусаагүй байтал 20-ийн оронгоос 5 бөмбөлөг гараад ирлээ. Өнгөрсөн тоглолтод бас яг 5 бөмбөлөг гарч ирсэн. Тэгээд нөгөө 2 бөмбөлөгнүүд хоорондоо нилээн бас их бахыг нь харьцаа нэг иймэрхүү байсан баг шүү. Би тгий санаад байна. Арайч 5:42 гарч ирээгүй санагдаад байна. Гэхдээ буцаагаад харах хэрэгтэй болно, тийм ээ. За ингээд өнөөдрийн 120 сая төгрөгийн төлөө өнгөрсөн тоглолтыг харж агаад анализ хийж байгаа. Тэгээд 20-ын тоомоог олон бүгэлсэн хүмүүс байх юм бол бас боломж байгаа шүү. Ядаж л сая 200 мянган төгрөг. За ингээд бүгдөө 7 бөмбөлөгтэйгөө танилцъя дахиад нэг. 24, 23, 26, 40, 28, 22 өнөөдрийн бонус бөмбөлөг буюу 7 дахь бөмбөлөг 5 гэсэн дугаартай бөмбөлөг байна. За ингээд үзэгчтэй энэ 7 хоногийн тоглолт энэ хүрээд өндөрлөж. Тэгээд маргааш хагас бүтэн сая өдөр застаа амар халуун байх юм байлээ дээ. Тэгээ одоо нар марны хаалт маалт тийм ээ. Тэгээд тэрийг өөрөө надаар хэлүүлэлт мэдж байгаа л гэдэг. За сайхан амраарай баяр та. 120 сая. Эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний дотор. Та 550 994 төлөөд 3 төрлийн дөрөвдий Зугаати 642 литрээр оролцсон. Урвас 6 төрлийн конжурын эзэн болох боломжтой. Тохирол даваа тавг баасан гараг бүр сэрэг телевизээр явагдана. Та өөртөө барилах борлуулалтын зэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглох хоч амьдралаа өөрчил.